Би энэ сумын уугуул 1961 онд би энэ модон давхар сургуультай 7 дугаар анги төгсөөд Төв аймгийн 1-р 10 жилд элсэж орсон юм. За ингээд 1964 онд 10 дугаар ангиа төгсөөд улсын багшийн дээд сургуулийн ор эсэл утга зохиолын ангид элсэн орж 70 онд энэ мэрэгжилээрээ багш болж төгссөн. За ингээд багш болоод би Алтан булгийн сургууль 3 жил, Борнуурын сургууль 1 жил ажиллаад өөрийнхөө одоо төрөлх сумын эрдмийн өргөө болсон энэ сайхан сургуультай ирж 30 жил тасралтгүй багш хичээлийн эрхлэгчээр ажилласан. За энэ хугацаанд би 7 анги даад төгсгсөн. За энэ сумдаа бол би 5 анги дааж төгсгсөн. За ингээд энэ даад төгсгсөн ангийн минь шавнараас за мөн хичээл заалгаж байсан шавнараас минь ихтэй сургуулийн багш эрдэмтэн докторууд байна. За цэрэг армийн хурандаа цустай шавнар байна. Мянгат малчин байна. За ерөнхий боловсролын сургуулийн захирал багш нар гээд олон 10 шавнар минь эх орныхаа өнцөг болон бүрт алдар гавьяагаа дурсан ажиллаж амьдарч явдаг. За энэ бүхнийг хараад багшууны хувьд бол шавнартаа баярлаж тэднийхээ амжилт бүтээлээр бахархаж суудаг. За ингээд ирэх жил манай сумын 90 жилийн ой болох гэж байна. Тэгээ бүгдээрээ энэ сумынхаа 90 жилийн ойд хандив тусламжаа илгээж бүгдээрээ энэ ирэх онд болох сумынхаа ойд хүрэлцэн ирж өргөнөөр оролцохыг урьж байна.